Сайн байцгаана үзэгчдээ, Өндрхан телевизээс эрхлэн бэлтгэдэг Борголтой яриа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Бид энэ удаагийн дугаартаа Хадам фитнесийн багш дасгалжуулагч Үүлэн Солонгыг урьж оролцууллаа. За, Өндрхан телевизийн хамт таландаа Борголтой яриа нэвтрүүлэгт урьж оролцуулж байгаа маш их баярлалаа. Өмнө хэр олон нэвтрүүлэгт оролцож байв та? Одоо энэ 5 дахь нь юм Монголын үндэсний телевизийн өглөөний нэвтрүүлэгт бас оролцож хот руу явж оролцож байсан. За, юуны өмнө хоёлаа кофегаа уугаад бас барианда оръё гэж бодчихъя. За. Маш үсгэлэнтэй зочинг бас урьж оролцсон байна. Нэвтрүүлгийн хийхэд бас танаас асуух эхний асуулт болохоор багш дасгалжуулагч болох гараа хизээ гарсан бэ гэж асуумаар байна. Би төрөлцөн сургуультай биенэрийн спортын дунд сургуулийг төгссөн. 10 жилийн хотод төгссөн гэсэн үг. Ер нь л 11 12 дугаар ангид хотод сураад төгссөн. Тэгээд яг ээжтэй би хайсын хөдөө аж ахуйн сургуулийн бизнес менежментийн ангийг сонгосон. Тэгээд эхний 1 жилээ бол хайстаа сураад яг бизнесийн чиглэлээр одоо яг математик тал руу ингээд сурсан гэсэн үг. Тэгээ яг хүний нөгөө нэг юм би ч бүр ингээ 2 дугаар ангиас эхлээд энэ спортоор хичээлсэн. Хөнгөн атлет. Ер нь бол анхны яг спортын суурь нь хөнгөн атлетик байж байгаа. Тэгээд одоо бүр орсон. Тэгээл яг нөгөө ингээ багаасаа хийж исэн зүйлээ гинт ингээл нөгөө хийхэ болно гэхээр бүр ингээл амар сонин тийм нэг амьдрал ямар ч тийм дуггүй байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй. Тэгэл би яг ингээл манайх ч мөр юм шарга мовтор байдаг гэсэн. Би ч тэгээд урагшаага зайсан руу хичээлдээ явдаг. Тэгэл өглөө хамгийн ихний автобусын суугаад орой 5:10 гэж тараал орой 6 цагийн бэлтгэл спортын төөрөнд дөрж удаагийн бэлтгэл хийдэг гэсэн. Тэгэл амар их ядраал. За яг хөө ингээл жоохон л тэсэх одоо хүн болгон л хийж байгаа зүйл штэ гэж одоо айгүйх ингээл заац болондаа л гэж бодвол явдаг гэсэн байхгүй. Тэгэл яг нөгөө хайсаас за чи ингээ барилдтын юм чи ингээ манай олсны хшээ багаас ингээ ороод өгөөч гэд санал ирээд тэгээд багш би өмнө ямар ч ингээ олс татдаггүй штэ ямар нэг юм техник мэдлэг байхгүй гэсэн чи ингээ сурнаа болноо л гэж тэгээ ороод тэгээд насан туршидтэй улсын аваргаас хүрэл аваад оюутны улсын аваргаас мөнгөн медаль авч ирсэн. Тэгэл ер нь бол ингээд спортоос ингээ баг зэрэг хүнжирсэн гэсэн ингээл байнгын л байгаад байгаа хэрэг. Тэгэл за би эхний яг нэгдүгээр курсыг төгсөөл би ер нь ингээл энэ зүйлээ л хийж л ингээл амьдралаасаа кайф авч л амьдрахгүй бол надад ер нь ингээл би яг одоо ингээ сонгосон мэргэжлэрээ би ингээ ирээдүйд насан туршдаа амьдрахад надад яг ингээд нэг юм аз жаргал ингээ ажилдаа дуртай байх шалтгаан зүйлүүд ерөөсөө байхгүй байна гэж ер нь ингээл амар их бодож байгаад гэж тэгээ зөвлөлдсөн. Тэгээ би ингээд ер нь мэрэгчлээ солимоор байна. Тэгээ би ингээд надад жоохон хэцүү байна. Би ингээд спортоор явах надад бол үнэхээр ингээд би ингээд цаашдаа ингээд явхад бол спортоо хөөгөөд явхад бол надад ингээд би амьдралдаа харамсахааргүй байх юм шиг байна гэж аав хоёртой яг ингээд санал тавьсан чинь манай аав хоёр юм. Тэгээд хоёр бол чиний шийдвэрт ингээд оролцох ямар ч боломж их байхгүй. Чи өөрөө өөрийнхөө амьдралыг шийдэж авч явах хэрэгтэй хүн. Тэгээд аав хоёр нь бол чиний шийдвэрийг л хүлээн зөвшөөрнө гэх. Тэгээд яг бодволтог бизнесийн багш дасгалжуулагч гэдэг мэргэжлэр сонгоод суралцсан 2 дугаар курсээс ер нь бол сургуулиас солиод. Тэгээд яг энэ мэргэжлэр дагнаж одоо яг 4 жилээр сураад төгссөн. 4 жил сураад багш дасгалжуулагч гэдэг болсон мэргэжилтэй болсон гэсэн үг бодволтын талаараа. Яг бодволтын чи би бэлдэржүүлэх урлагийн багш дасгалжуулагч гэж яг тусдаа нэг мэргэжил байхгүй. Тамирын багш биш. Яг тусдаа нэг бүрийн мэргэжил гэсэн үг. Үүлэн Солонго гэж ямар гоё нэртэй нэрнийхээ тухай бас ярихгүй хин хэмжээсэн бол сонирхолтой санагдаад байна л да. Миний нэрийг эхлээд аав маань Солонго гэдэг нэр өгөөд тэгээд манай аавын маань эмээ Үүлэн гэж нэмээгээд Үүлэн Солонго гэж нэртэй олсон гэсэн. Хинтээ аймагта Хадам фитнесээ бас хизээ нээв. Одоогор хэр олон хүмүүс бас эрүүл мэндэд анхаарж байна. Хэр олон охтууд маань гоё бие галбиртай болох гээд ер нь тань руу хандж байна. Хадам фитнес бол 2020 оны 5 сард үйл ажиллагаагаа эхлүүлсэн. Одоо ингээд
6 дахь жил рүү орж ийн гэсэн. За ер нь бол бас угаасаа нөгөө бидний нөгөө хийж байгаа үйл тэгээд тэмцээн оролдоо ингээл ер нь бүгд л одоо ингээд сошиалар мэддэг болж байгаа тийм. Тэгэл амжилт бол маш арин байгаа. Ер нь бол яг нөгөө нэг тэдүүн их баримжаалах ямарч боломжгүй л бүртгэдэггүй болохоор ер нь бол маш олон эмэгтэйчүүд бол зорж ирдэг. Ихэвчлэн яг юугаа хөгжүүлмээр байна, аль хэсгээ хөгжүүлмээр байна гэж тань руу ханддаг уу? Хүн яг зорилт нь л яг өөр л гэж байна. Зарим нэг нь бол зөвхөн ингээл турах те, зарим нэг нь ингээл тэмцээн оролдоонд оролцох, зарим нь ингээл бичингээ маасаа хөгжүүлэх гэл ер нь бол янз л. Нөхөр нь бас фитнесийн багш. Нөхрийгөө бас танилцуулах гоё те. За, маа нөхөр болохоор Монгол Улсын боловсролын их сургуулийг улаан дипломтой төгссөн. Тэгээд дэлхийн 2 удаагийн авраг, пауэрлифтингийн 2 удаагийн авраг, АСТВ авраг, Монгол Улсын 3 удаагийн авраг, олон улсын хэмжээний мастер, Баян-Мөнхийн санхүү гэж байгаа. Хинтээ аймагтаа ер нь яг энэ фитнесээ нээ гэж санаа нь хизээ орж ирсэн. Ер нь Улаанбаатар хотод бол үйлчлүүлэгч олон тий. Хинтээ аймагт маань бас хэрэг. Яг энэ фитнесийн тал дээр бол яг нөхрийн яг ийм шийдвэр байсан л да. Ер нь л ингээ хаадун гэдэг нэрийг бүр ингээ оюутан байх цагтаа ингээ бодцсон. Тэгэл өөрөө болохоор ингээл тэмцээн оролдоонд орох гэхээр нөгөө хинтээ аймаггийн ганцаараа ордог байсан гэдэг аахгүй. Тухайн нөгөө пауэрлифтинг гэдэг спорт ер нь бол хинтээ маа нөхөр л ирж хөгжүүлж байгаа байхгүй бодвол фитнес тийм яг битээр болохоор яг хувь үе ингээд нэг спортоор дагнцсан. Тэгээд маа нөхөр болохоор оюутан байх үедээ ингээд пауэрлифтинг гэж оронгууд ингээд ганцаараа оролцдог байсан. Тэгээд тухайн үед би ер нь бол ингээд орон нутгад очиж гоё ингээд энэ спортоо хөгжүүлж тэгэл ямар ч хэсэг хинтэх нэг одоо бас нэг ийм нэг гоё спорт байдаг шүү гэдгийг таниулах зорилготой юм бол жоохноосоо л яг энэ хаадуныг болон бодож тэгээ энэ нэрээ өгсөн, логого өгсөн байсан. Тэгэл яг 20 онд л яг нөгөө нэг бүх юм нь бүрэлдэн гэдэг шиг тэгэл яг анхын бидээ нээж хэлсэн. Яг нээж эхлэхэд ер нь бас хэцүү тулгамдчихсан асуудлууд юу байгаа бол тэгээд яг нээснийхээ дараа үйлчлүүлэгчтэй бас татаад ирсэн чинь энэ хоёрын ялгаанд бас хэр мэдрэмж гоё юм л. Ер нь бол нэг анх юм эхлэнэ гэдэг чинь бас тэгэл мөнгө санхүү бүх юм дээр л ер нь тэгэл асуудалтай шүү дээ тий. Тэгэл анхлаад бол ингээл нэг халаалт хийх юмгүй ч юм тий тийм зүйлүүд бол зөндөл байдаг. Гэхдээ бол аль талдаа бол ингээл ойлголцоод бид нар ингээл чатгаараа энэ одоо фитнес гэдэг зүйлийг хөгжүүлэх гээл хичээж л явж байна. За, Үүлэн Солонгыг бас хаадун фитнесээр хүмүүс айгүйх таньдаг. Тэгэхээр арай өөр талаас нь ярих гэж бодож байна. Ямар хоббитэй вэ? Ийм үсгэлэнтэй юм хүмүүс дуулдаг гэж магадгүй гэж бодож байна. Дуулдаг байсан. Үгүй дуулдаг байсан ч юу вэ? Өөрөө яг бас нэг жоохон дуулдаг байх л гэж боддог байсан байхгүй юу? Манай нөхөр чи ерөөсөө ингэж яв шиг дуу гэж яас ах. Тэнгэр нэг хажуудахтаа уусдаг юм шиг байна. Тэгээ одоо л ч нэр сүүлд яг түрүү жил нэг дуулж үзсэн чи бүр ингээл амар солихож болохоор за боли энээсээ ерөөсөө дуулахгүй гэж ботсон. Тэгээ ерөөсөө одоо бол ямар нэгэн тийм яг урлагийн талын агаас юм бол байх. Ер нь ямар хоббитэй вэ? Алхах айгуу дуртай. Тэгээ агаарт бас айгуу гарах дуртай. Одоо утгагүй бас төрөх гэж ах шиг тий хэддэх хүүхэд нэ. Одоо 2 дахь. Одоо 5 жилийн дараа. 2 дахь хүүхдээ. Тийм. Анх хэдэн настайдаа ээж болж мэдрэмж нь бас ямар байсан бэл? Анх 21 настайдаа ээж болж байсан. Өвчөө ойлгохгүй байж байгаа л ээж болсон шүү дээ. Тэгээ одоо нөгөө ээж болох үеийн мэдрэмж, ээж байх үеийн мэдрэмж хоёроо шал ондоо л байдсан. Асар их хариуцлаа. Тэгэл хүүхдтэйгээ хайрцсан тэгэл ер нь эсвэл юм болтгол юм. Спортоор хичээлдэг зарим эмэгтэйчүүд чинь бас төдийлөн одоо бараг төрхөө болох хандлага айгүй ихсээд байгаа юм билээ. Хажуугаар нөгөө спортоо гэдээ бас амжилтуудаа айгүйх бодоод таны хувьд бас хэр одоо төлөвлөгөөтэй болсон бэ? Бүр айл 2 жилийн өмнөөс за 23 он гэхэр чи Азийн
Лион руу Ази аврахт явах үед л за одоо нөгөө хүү маань ингээл 2 настай 3 настай болсон. Манай хадам ээж нөхрөөс авахлаар одоо ер нь нэг хүүхдтэй бодвол яасан юм бэ гэж тэгдэглэсэн л та. Тэгээ ер нь бол 2 жил яг хүрээж байгаа л тэмцээн оролцоонд оролцсон. Тэгээ яг түрүү жил Японд руу дэлхийн аврахт явж ирэл за одоо ер нь бол жоохон ингээд спорт карьераа жоохон ингээд байжгаад төр зүр орхижгаад тэгээд арай нэг амьдралаа тий гэр орныхоо бас зохицуулах зүйлүүдээ эхлээ зохицуулъя гэж бодоод ер нь л төлөвлөж байгаа болсон л да. Мэдээж бас нэвтрүүлэгт маань залуу бас төлөөлөл тэр дундаа спортоор хичээлдэг тий бас үлгэр жишээ чимэгтэй гэж бодож байгаа. Тэгэхээр одоо яг жирэмсэн ээжүүд маань бие галбиртаа илүү их анхаарат байгаа. Ер нь жирэмсэн үедээ бас дасгалыг хэр өөртөө тохирсноор хийвэл үр дүн бас ямар байдаг бол энэ талаар бас жоох ярьж өгөхгүй юу? Нөгөө ээж болгоны бие онцлог ондоо ямар нэг өмнө нь ямар ч нөгөө юм дасгал хөдөлгөөн хийж байгаагүй эмэгтэйчүүд шууд ингээл нөгөө жирэмсэн боллоо би ингэ байх хэрэгтэй гэж дасгал хөдөлгөөн юу зохимжгүй гэсэн. Яг өмнө нь ингээд дасгал хөдөлгөөн фитнес гэдэг зүйлтэй бас байж исэн бол тодорхой хэмжээнд эмчийн зөвлөгөө, багшийн зөвлөгөө гэдэг ингээд хослуулж иж тэгээ хооллолттойгоо ер нь бол зохицуулж иж ер нь жингээ барих бүрэн боломжтой. Ер нь заавал барих шаардлага бол байхгүй шүү дээ. Байглаасаа одоо нөгөө зүйлс нь явж байгаа болохоор. Тий. Гэхдээ нөгөө нэг бас одоо яг энэ жирэмслэл дээр л харж лээ л да. Тэгээ ер нь бол хооллолт маш чухал байгаа байхгүй. Тэгээ тэнгүүд жирэмслэхээсээ өмнө бие жоох ингээ гоё цэгцтэй болгоод чангалаад булчингийн масаа сайн авчих юм бол өөхлөлт гэдэг зүйл чинь бас нөгөө нэг булчиндаа бас ингээ дарагдана гэсэн үг байхгүй. Ер нь бол өөхлөх магадлал маш бага болоод ирнэ. Турах, эрүүл хооллох хоёрыг бас зарим эмэгтэйчүүд маань харах ялахгүй байгаа юм шиг байна. Эрүүл хооллолчвол ажийн хасаа турчна гэж ойлгоод байгаа. Энэ хоёрын ялгаа нь бас юу хаа? Турах гэдэг чинь бол тэгээ зүгээр баг хоолоо сайгаал юу ч гэдэггүй байгаад ч юм уу тэгэл ингээл болж байгаа гэсэн үг байхгүй. Тэгмээ эрүүл хооллол гэдэг зүйл чинь ерөөсөө л ингээл яг хүн ямар байх вэ, юу идэж өгч ин яг л тэрнгэрэл байгаад байгаа байхгүй. Тэнгүүд эрүүл хооллол гэдэг маань өөрөө би яг одоо өөрийгөө яг ямар байлгамаар байна тэрийгэл идэж байгаа л гэсэн үг байхгүй юу? Ер нь тэгэл эд эрэхтэн бүх үйл ажиллагаагаа явуулж байгаа тэр болгон дээр зөв зохистой хоол хүнсийг хэрэглэж байвал бид нөгөө нэг ямар нэгэн өвчлөлт гэдэг зүйлүүдээс л наадсах нь хамгаалж байгаа л гэсэн үг. Бас турах эмч гэдэг юм уу те турах бэлтгэлийг одоо бас айгүй хэрэглээд байгаа. Энэ яг одоо мэрэгжлийн үний зүгээс бас юу гэж зөвлөмөр байгаа бол. Би бүр амар эсрэг байдаг шүү дээ энэ зүйл дээр бүр. Тэгвэл надад л би бол за одоо тэгээ битээ хэрэглэх гээл тэгэл ер нь бол ингээл багшаснаас хойш л яг энэ ингээл ийм юм хэрэглэдэг, тийм юм хэрэглэдэг гэж зөндөл хүмүүс уулзж байгаа л да. Тэгвэл аль болох ингээл энэ ингээ болдгүй ийм юм байдаг, ийм юм агуулгаддаг учраас энийг ер нь ингээ хэрэглэж болдгоо ма та зүгээр л ингээд хоолоо зохицуулаад дасгал хөдөлгөөнийг хийж яхад л таны ингээд үр дүн чинь цаг хугацааны хаясаар ирнэ гэл аюу их тайлбарлаж өгдөг. Тэгээд ойлгох нэг нь ойлгоно, ойлгохгүй нэг нь бол ойлгохгүй шүү дээ. Тэгээд ер нь бол турах бүтээгдэхүүн гэдэг бол өөртөө мөнгөөрөө худалдаж авч байгаа өвчин л гэж хэлмээр байна. Тэгэл янз бүрийн одоо тэгэл нөгөө нэг жишээлбэл одоо ингээл эслэг гээл нөгөө өгтгөн гадагшлуулдаг энэ өдрийг гээл наацх нь тий тэнгүүд шууд автоматар хүний гидсэн дотор байгаа зүйлүүдийг автоматар гаргаад байгаа байхгүй юу. Тэнгүүд бид нар өөрсдөө хоол хүнсээр эслэгээ бас давхар авж ээж тэр үйл одоо бидний эд эрэхтэн үйл ажиллагаа яг зөв зохистой ажиллах гэдэг байгаа байхгүй юу. Тэнгүүд тэрийг автоматар шууд гаргаад байгаа учраас нөгөө эд эрэхтнүүд маань үйл ажиллагаа доголдож эхэлнэ. Тэнгүүд энгийн одоо тэгээ тэрийг уухаа болчингууд нөгөө эд эрэхтнүүд маань үйл ажиллагаа нь ингээд доголдоод ирэхээр за би энийг л байнга уух хэрэгтэй байна. Энэ л амар супер юм байна гэж хүмүүс ойлгоод байгаа байхгүй юу. Яг цаад үндсэндээ бол бидний одоо нэг дотор эд эрэхтнүүд маань үйл ажиллагааны доголдолд ороод тэр зүйлүүдээ ингээд гадагшлуулж чадхаа болчиход л ерөнхийдөө тэр одоо нэг юмны хамааралтай болцсон л болчиход байгаа байхгүй. Өмд маань бас сэтгэл зүй аявих нөлөөлөд тах шиг. Тэ ер нь яг энэ спорт гэдэг чинь сэтгэл зүйтэй бас яаж уялдаж явдаг бол. Тийм хүмүүс нөгөө нэг яг нэг ганц 2 сарын дотор одоо ингээл
эрүүл хооллол тэгэл дасгал хийгээл амар гоё болчихно л гэж бодоод идэг юм шиг аа. Тэнгүүд ер нь бол энэ нөгөө нэг дасгал хөдөлгөөн эрүүл хооллолт гэдэг зүйл чинь ер нь удаан хугацааны турш байж ээж илүү хүнд илүү нөгөө нэг үр өгөөж өгдөг. Тууштай хүнд илүү их одоо юу гэдэг нь үр дүн илүү их сайн мэдэгдэл зүйлтэй ер нь бол ямар нэг одоо спорт ч гэсэн яг тийм шүү дээ тий. Яг ингээл амжилт гарах ингээд ер нь бол хэцүү зүйлүүд зөндөл тулгарна л та. Одоо тэгэл эмэгтэй хүнд тэр тусмаа ахгүй яд ар гэр хүүхэд гэл ингээл маш олон зүйлийн хажуугаар ингээд яг ингээд спортоор дагнаад хичээлнэ гэдэг бас хэцүү. Тэгэл яг тэгэл бас ингээд үнэхээр гоё амжилт гаргахаар хүмүүс нэтер ингээл шатартгаа тохиолдод байгаа шүү дээ. Тэгэхээр бас яг тууштай байж чадсан хүмүүс л ерөөдөө бас яг нэг гоё өөрийнхөө хүссэн амжилтанд хүрээд байна л гэж хадаж байна. Тэр дандаа сэтгэл зүйд нь одоо ойрынх нь хүнч гэдэг юм уу те найз нөхдөнд гэдэг юм бас айгүйх нөлөөлөд ах шиг лээ. Өө чи яг өмнөхөөсөө таргалцсан байж те гэдэг юм бэ. Өө ямар их турцсан ч гэдэг юм уу те. Яг энэ тал дээр бас ойр дотных нь хүмүүс бас юу ч зөвлөвөл тэр хүн бас сэтгэл хангалуун баймаар байдаг те. Энэ тал дээр бас юу гэж хэлмээр байна. Ер нь бол хэн ч өөрийнхөө мэдгүй зүйлийг зөвлөх хэрэг байхгүй л гэж хэлмээр байгаа байхгүй юу. Та яг энэ тал дээр яг ямар мэдлэгтэй вэ? Юуг нь мэддэг вэ? Тэгээ зөвхөн харагдах байдал бас тийм чухал биш байгаад байгаа байхгүй юу. Ер нь зарим тохиолдолд шүү. Одоо нэг 80 90 элдэн хүн нэг 60 элдэн болчингууд жоохон ингээд нэг юм арьс марсан үнждэг ч юм уу тиймэрхүү юмнууд зөндөл ажиглагдсан шүү дээ. Одоо жин хасцсан тохиолдол тэгэнгүүт хүмүүс шууд гаднах байдлаас нь тий хүү чи ямар амар ингээд турцсан юмстай нэрээ бараг өвчин туссан юм уу нэ тэрэ гэл тэгэнгүүт нөгөө хүнд нь ингээд амар эмзгээр хүлээж авдаг. Тэгэнгүүт яг гаднах байдал өөрчлөгдсөн гэсэн доторх эд эрхтнүүд ирүүлж байгаа гэсэн үг байхгүй. Ядаж л нөгөө зүрхэн өөхлөөгүй байна. Тэгэл бас нөгөө дотор эрхтнүүдийн үйл ажиллагаас эрчимтэй одоо явагдаж эхэлж байна. Дараалт бууж байна. Үе мөчнүүд одоо ингээд өвдгөө болж байна. Нуруунд ирж байгаа ачаал багасж байна гэл тэгээ маш олон юм давуу тал байж хахад л зөвхөн ингээд харагдах байдлыг хараад л систем ухаан чи баг бойл те чи ста амар ингээд өвдцэн харагдаж уучлаарай зарим тохиолдолд та ингээд тэр зүйлийг хэлэхгүй байх нь илүү одоо нэг ухаалаг байгаагийн шинж шүү гэж хэлмээр санагддаг. Ер нь 7 хоногтоо хэдэн удаа тогтмол дасгал хөдөлгөөн хийж юм уу эрүүл байх шалтгааны нэг гол нөлөөнд нь орох бол 3-4 удаа хийхэд л хангалттай шүү дээ. Ер нь бол тийм ер нь тэгэнгүүт нөгөө хүмүүнийхээ зорилгоос хамаарж байгаа байхгүй юу? За эхний нэг 2-3 сартаа яг 7 хоногтоо нэг 5 мав хийхэд ч юм уу те арай нэг эрчимтэй явж гаад за жингээ арай багасгаад ирэнгүүт нэг ажлынхаа цагаар нэг 3 бусад цагаар нэг 3-аас 4 хоногт нь цаг 30 минут зарцуулахад л ерөнхийдөө боломжтой байгаа байхгүй. Бид нар ингээл уцаа оролдоод нэг цаг 30 минут л амар хурд өнгөрчтэй шүү дээ. Яг тэр зүйлийг яг л өөрийнхөө эрүүл мэндийн талдаа ингээд өөрийнхөө одоо юу гэдэг нь те гой байлгах талдаа илүү их зориулчих юм бол нэг тийм асуудал биш гэж боддог. Хүмүүс тэнгүүд нэг яг энэ цаг зохицуулалтын дээр амар амжихгүй байна, тэхгүй байна, болохгүй байна гэж тэгээд байдаг шүү дээ. Тэнгүүд яг болгоёг бол яг хүн болгодог л байхгүй тий. Яалтчгүй ажлын цаг бас айгүйх нөлөөлөлтэй. Өдөржин яг одоо жишээлбэл компьютерийн ард суучих бол оройн бас нөгөө айгүйх ядраад идэг тэгээ болчдөг тий. Эсвэл ажлын цагаар одоо нөгөө хэрэгтэй зүйлүүдээ нөхөж уух ч юм уу, уурах ч юм уу тийм зүйлүүд бас байдаг болоо эмэгтэйчүүдэд хэрэглэхэд тохиромжтой. Би бол гэхдээ нэг амар тэгж заавал тийм юм уу, ийм юм уу гэж зөвлөд байдаггүй. Тодорхой хэмжээнд бид нар нөгөө өдөрт авах витаминууд гэж байгаа шүү дээ. Тэгээ эрдэс бодисол сайн хангалттай нөхөж чадах юм бол бас ядралт энэ зүйлүүдээс багж шалтгаан ер нь бол ангижраа шүү дээ. Арай нэг одоо юу гэдэг нь жишээлбэл бидний одоо ингээл яг тулгамдж байгаа асуудлууд нөгөө нэг үс уналт муналдаас авахлал тэр бас ингээл амир сэтгэл санаа нөлөөлөд ирдэг шүү дээ тий. Яг тэр тал руугаа ингээл витаминуудаа сайн нөхөд хоолоо яг хангалт одоо юу гэдэг уурга нүүрс усаа өөгдсөө гэдэг зүйлүүдээ яг л өөрийнхөө хэмжээнд ингээд зохицуулаад авчих юм бол бид нөгөө ядралт гэдэг зүйлээс бас арай нэг юм ангиж нөхгүй. Тэнгүүд бид өглөө хоосон гарчаад өдөр ингээл хит их хэмжээгээр идээл тэгснээ оройж дахиж ингэж идээл тэнгүүд нөгөө нэг тархалт гэдэг зүйлүүд үсэл тэгээл тэрнээсээ болоод сэтгэл готрол гээл бас зөндөл олон юмнууд байгаа юм л та. Нэгэнд тантай бас энэ спортын за тэгээд эмэгтэй хүн бас бие галбир нь ямар байх ёстой гэдэг талаас ярьснаас
Та яг хувийн дасгалжуулагч хийж явах үедээ одоо хамгийн хэцүү кейс ч юм уу тохиолдсон зүйл байгаа юу? Гайгүй. Ер нь бол айл авах тэгэл болгочихгоо л ингээл амар шавнартайгаа ярилцдаг. За энэ яаж энэ би ер нь ингээл байнгын нөгөө нэг одоо тэмцээн оролдоонд орж байгаа юм хувь авч байгаа хүмүүс тэгээ. За тэгж энэ ингэрээ тэгэрээ гэл ер нь бол ингээл ярилцдаг учраас нэг тийм амар хэцүү зүйл байхгүй. Зарим нэгэн тохиолдолд нөгөө хүмүүсийн нөгөө нэг ийм суур нөгөө ийм ааш зан гэж яддаг шүү дээ тийм. Нэг жоохон тийм төвөгтэй хайрцантай хүмүүстэй харьцахад л жоохон хэцүү байдаг. Бусдаар бол нэг тийм асуудал. Таны хувьд яг тэмцээнд оролцох хүртлээр төгс бие бас хэдийн хугацаанд бүтээв. Энэ яг хөө миний суур өгөгдөл бол яг бүр ингээд 2 настайгаас тэг анх төрснөөс авахгүйлаад за байж байгаа шүү дээ. Тэг хүмүүний өгөгдөл гэж байгаа. Тэгэнгүүт би нөгөө нэг баас спортоор хичээлдэг гэсэн. Тэр манаас амар нөлөөлсөн. За тэгээ 19 онд анх тэмцээнд орсон. Яг тууштай гэвэл 21 оноос 25 он 4 жилийн хугацаанд ерөнхийдөө тэмцээн оролдоонд орсон. Байтий. Тэгэхдээ ер нь бол ингээл бас яг тэр хугацаанд ингээл шинэ жил цагаан сарыг бол ингээл гүрийгэл өнгөрч байгаа юм л та. Анхны амжилтуудаас та бас ярихгүй юу? 23 оны Монголын бодибилдингийн фитнесийн хотын аврах шалгаруулах тэмцээнд бас орж ирсэн. Энэ яг анхны амжилт нь үү? Эсвэл 19 оноос хичээлж эхэлж байхдаа бас томоохон амжилтууд гаргасан. Анхны амжилтууд нь 21 онд анх 22 онд анх нөгөө хүүгээ яг 8 сартаа хөхөл үедээ яг анхныхаа ер нь төрснийхээ дараа орсон. Энэ үед яг нөгөө нэг бас ингээл хөхөл үед чинь тэгэл юм л юу л юу болно шүү дээ. Сэтгэл зүй юм уу гэдэг. Тэр тэмцээнд болохоор ерөнхийдөө нэлээд их хасаж орсон. Тэгээд топ 10-таа шалгараад хасагдчихсэн. Тэгэл яг тайснаас буугаал би чи ер нь жоохон шартаад байж. Ойлал. Би дараа жилстэй нэрээ алан даал гэж бодвол яг тэгэл яг жилийн хугацаатай бэлтгэлээ өгнөхөр сайн гэл сайн хийсэн л дээ. Тэгэл яг 23 оны хотын аврахтаа мөнгөн медаль аваад 23 оны улсын аврахтаа төрүүлээд нөмнөхөө аврах болоод 23 онд Азийн аврахт яваад 6 дугаар байрт ороод тэгээд 24 оны улсын аврахтаа төрүүлсэн, цомын аврахтаа төрүүлсэн, дэлхийн аврахт явсан. Маш олон эмэгтэйчүүд тэмцээнд орж харагддаг шүү дээ. Тэгэхээр жин бас өөр гэдэг болов эсвэл биеийн галбирын одоо төрлөөрөө бас өөр гэдэг болов. Жин бол ямар ч хамаагүй. Одоо нөгөө доторх англи гэж байгаа л да. Бикини, fit medal, wellness, body fitness гэдэг ер нь л англи л. Тэгээ өндрөөрөө яадаг байхгүй юу? Хуваагддаг гэсэн. Метр 63-аас доошоо дэшээ гээл ерөөхдөө тэгж хуваагддаг юун дотроо. Тэгэнгүүтээ тэр ангиллууд дундаасаа одоо жишээлбэл хасах 63 бикини, хасах 58 бикини, хасах нэмэх 63 бикини гингүүтээ мастер бикини залуучууд гингүүтээ тэр дундаасаа аваргууд нь хоорондоо өрсөлдөж оверлын төлөө өрсөлддөг гэсэн үг байхгүй юу? Ер нь тэгээд яг тэр 23 оны улсын аваргаар оверлж ирсэн. Аваргуудаа аваргалжсэн. Өвлөн салган маань одоогоор яг маамууд анхаарлаа хандуулаад байж гинөө, хажуугаар нь бас өөр зүйл хийж гинөө. Аль болох өөрийгөө ядраахгүйгээр тэгээ ажиллаа бас хийж байгаа. Хадам фитнес маань одоогоор хэдэн багштай байгаа вэ? Яг ер нь бол 2 саранхүү өвлөн салган гэдэг яг ийм 2 хүн байна. Хэр олон хүнийг тасгалжуулж байна? Ер нь өдөртөө бас тань руу хэр олон эмэгтэйчүүд холбогдох вэ? Ер нь одоо яг ингээд 2 ангитай байна. 2 ангитай яг нөгөө нэг арай нөгөө жирэмсэн байгаад байгаа учраас нэг хахтар өөртөө нэг хачааллахгүй гээл нэг 5-7 хүний бүрэлдэхүүнтэй тэгээ 2 ангитай байна. За нөхрийн хувьд бол яг заалаа өсвөрийнхөө тамирчдаг хариуцаал ерөөхдөө үйл ажиллагаагаа явуулж байна. Одоогор хүүхдүүд авч явж тэмцээнд явсан зүйл байгаа юу? Сая яг хэвтэ шахалтын улсын аврахт яваад 1 мөнгөн медаль, 2 хүрэлэн медальтай ирсэн байгаа. Одоо 3 сард нөгөө нэг олон төрөлтийн яг улсын аврах нь байгаа. Тэгээ тэрэндээ одоо манай ажилдээд байж байгаа. За танаас дахиад нэг ажил мэргэжилтийн холбоотой асуулт асуухад ер нь өөртөө итгэх итгэлтэй байж ээж фитнес явах хэрэгтэй тий. Өөртөө итгэх итгэл нь би өг штэ. Яг эмэгтэй хүн яг ямар байх яаж ич одоо юу гэдэг өөртөө ингээл амар итгэлтэй кайфтай болдог гэхээр өөртөө дурлаа тий. Өөртөө таалагдсан цагаас л эмэгтэй хүн өөртөө итгэлтэй болдог юм
гоё болдог юм шиг байгаа юм ингээл хүмүүсийг харж. Тэгэнгүүт одоо ингээл жоохон юм илүүдэлжинтэй байнгут дуртай болсон хүмүүс ч чадахгүй те. Тэгэнгүүт ингээл ядаж л ингээл нэг дотор өвцтэйгээ нөхрийнхөө дотор явахаас жоох хийчих шүү дээ. Тэгэнгүүт жоохон ингээл жингээ хасаад эхлэнгүүт л би энэ ч гэсэн ингээл гоё болол нэг процесс хэлцээ сайжирж байгаа учраас царай мараа ч гэсэн гоё гэрэлтэй. Тэгэнгүүт ингээд хооллолт ч гэсэн ингээл айгүй гоё хөнгөн ингээл гоё цогцтой хоолоо идээд эхлэнгүүт бие мах бодон ч гэсэн ингээл хөнгөн шингэн болоод ирэнгүүт сэтгэл зүйд ч гэсэн ингээл амар нөлөөлж байгаа юм л да. Яг үнэ нэрээ таны хэлснээс яг анзаарагдчихээн нөхрүүдэд бас өгөх зөвлөгөө байгаа штэ. Эхнэр нь таргалсан байна уу, турсан байна уу? Тэр болгоныг нь бас сөргөөр хараад тахгүйгээр тий. Сөргөөр хардаг тохиолдлууд байгаа л ах. Тийм. Тэгэлгүй яг тэгэл яг хүүний эрэгтэй хүний онцлог юм уу тий. Эхнэртэйгээ яаж харилцаанаас шалтгаалж байгаа. Хэрвээ ингээд эхнэр чинь ингээд жоохон ингээд нэг тийм тий таргалаад ч гэх юм уу жоохон сэтгэл санаа нь ингээл тогтургүй байгаад ах юм бол тэр зүйлийг аюу гой хөнгөнөөр те эхнэртэй гой ойлгуулчих л хэрэгтэй юм шиг санагддаг. Нээр ингээд жоохон өөртөө цаг гаргамаар байна уу ч гэдэг юм уу те аль болох тэрийг нэг эхнэрийнхээ сэтгэл зүйд нь нэг тийм хүн дээр тусгах ухаар л нэг гой ойлгуулах л амар чухал юм шиг. Тэгээд бид нар чинь амар эмзэг штэ. Чи жоохон юм таргалцсан юм уу да арай жоохон онцгүй болоод дээ шүү гингүүт яна хэрүү надад голоод байгаа юм болоо гэсэн тийм хандлага бас үүсэж магадгүй штэ. Ер нь бол хинч гомдсон штэ нөхрөөсөө тийм үг сонсгоор. Тэгэхээр бас айгуу гой зөвөр илэрхийлээд эхнэрээ бас өөрчлөх бүрэн боломжтой ш. Тэгэнгүүт тэр хүнд бас ингээд таны ингээд ийм түлхэц бас хэрэгтэй байгаа юм билүү тийм ээ. Тэгэхээр бас хажууд байгаа нөхрөөдөөс ингээд эхнэрийгээ гой байлгахад маш их үүрэг оройл одоо юу гэдэг би болгодог. Эхнэрээ дэмжиж үнэхээр ингээд урмаар тэтгэж чадах юм бол таны эхнэр үнэхээр одоо юу гэдэг тийм эмэгтэй хүн чинь амар их төвчөртэй амар их тийм зөрөгтэй хүмүүс байдаг шүү дээ. Тийм болохоор таны дэмжид ер нь бол хажууд байгаа эмэгтэй чинь яг л таны бүтээсэн эмэгтэй л гэж хэлмээр байна. За баярлалаа. Маш үнэтэй зөвлөгөөнүүд өглөө. Тэгэхээр одоо хувь хүн тал руу бас илүү их орё гэж бодож байна. Багадаа ер нь бас ямархуу зан ааштай хүүхэд байв, хэр онц сорилготой байв. Тэ энэ талаар бас ярьж өгөхгүй юу? Багадаа ер нь иршүүлсэн да. Тийм. Яг хичээлдээ бол ер нь яг дундаж лээсэн. Ээж яг ингээл нөгөө нэг ингээд ээжийн оролц би бас ингэж утсан л доо ингээд одоо яг ингээл өөрийгөө ингээл харж байхад ээжийн оролц амар их чухал гэдэг юм аав ээжийн оролцоо тий. Тэнгүүд би нэгээс 3 дахь ангид бол ингээл амар сайн сурдаг байсан баахгүй. 2 дахь ангид төрийн сэтгэгч мэтгэгч болж ирсэн. Тэнгүүд нөгөө нэг манай аав ээж чинь малчин хүмүүс байгаа байхгүй. Тэнгүүд нөгөө нэг яаж ч утсан ингээл байнга одоо хөдөөний ажил гэдэг чинь бас хэцүү шүү дээ. Тэнгүүд аав ээж хоёр ингээд хөдөө гараад би ингээд дотор байранд суугаад эхлэнгүүд аав ээжээс ирж байгаа анхаарал халуун суулгаад эхлэнгүүд би ингээд нөгөө нэг бас хичээл юм уу бас нэг тийм төдийлөн анхаарахаа болчихж байгаа байхгүй. Тэгээ яг тодорхой хэмжээнд бол яг ингээд хийхээ хийж байгаа. Гэхдээ өмнөшгөө бүр ингээд амар сайн бол байхаа болчихж байгаа юм л да. Яг ер нь бол нэг тийм алтан дундаж л тийм байсан. Бүр айхтар цойлоод авахгүй, бүр айхтар нэг юм цоллуулаад авахгүй л тийм л байсан. Хэр олон найзуудтай вэ? Жишээ нь бэлтгэл хийж байхад бол алкоголыг бол бүрэн хордог бах тий. Хэр олон найзуудтай, хэр олон удаа уулзж ийн хол байцгаадаггүй. Олон найзгүй. Ер нь гэхдээ ийм спорт чинь яг ийм маш олон зүйл хийдэг зориулдаг юм шиг санагддаг шүү дээ. Би ингээл найзуудууд нь тий. Тэгэнгүүт би өнөөдөр амжихгүй нэ ингээд жоохон ядарсан байна. Би ингээд жингээ хасж байгаа юм тэмцээн бэлтэж байгаа. Жудаа барилддаг ах үед чинь ингээд тэгэнгүүт нэг дууд нь хоёр дууд нь гурав дахасаа дуудгаа байлаа шүү дээ. Тэгэнгүүт л ингээд найз нөхдүүд ер нь ингээд жоохон хөндөрөд ирнэ. Яг тийм бүр амар сайн ингээл нэгийг ойлгодог ингэдэг гэл амьдралын яг хоёр найз л байна. Найзуудаа бас гоё нэрийг хэлэхгүй те бас нэвтрүүлэг гарвал үзэж магадгүй. Өөртөө мэдчихэж байгаа хаа. Тэгээд мөнх солонго уянгаа гэд хоёр охин байгаа. Тэгээд битт чи яг нөгөө жудаа бөхөр танилцж байсан. Одоо тэгэл яг гоё амьдралын найзууд болсон байна. Хүмүүс бас амьдралын сайн найзыг нөхрөн гэж ярьдаг шүү дээ. Тэглгүй ах нэгээр бас нөхрөн байлгүй байх. Бас нэг бүхэл үед цаг үед хажуудаага ойлгож байгаа тусалж байгаа дэмжиж байгаа юм бол. Саяхан таныг бас сошиал дээр бэлгийн багц бэлдэж байгаа нэг хөөрхөн бэлтгэн рилийг үзье. Энэ талаар бас гоё ярихгүй. Тэ ер нь ийм жижиг бизнес хийх бас хэр сонирхолтой вэ? Ер нь
яг фитнесийн замналаар яваагүй байсан бол та ямар мэрэгжилтэй байх байсан бол? Тэр рил би шавнартайгаа амар их юм ойр дотн байх хичээдэг байхгүй юу? Амар гоё ингээ коллективтэй нэг хамт олон болох гэж аягүй хичээдэг. Тэгэл ингээл одоо ч ингээл бас бүх хүн болго ингээ хувьд амьдралтай байгаа учраас над ингээл заавал зэгээл уулзч чадахгүй тэгснээс төлөвлөж байгаа. За ингээ тгий энэдэр гээл ер нь бол аль болох ингээл өмнө одоо манай хамгийн анхны тэмцээнд орсон охтуудаас хавхуулаад одоогийн ингээл тэмцээнд орсон охтууд эднэрийгээ бүгдийг ингээл гоё ихч дүүс гоё ингээл хамт олон болгоно. Тэгэл ер нь ингээл яг нэг гэр бүл шиг байлгах гэж аягүй хичээдэг. Тэгэл уулзалтад аягүй их тийм зохиогоол хоол унданд ороод за яаж ингэж ингэ тгий гэл нэг тиймэрхүү. Ер нь л бас нэг тийм одоо хоёр дахь гэр бүл манаас болцсон явж байгаа манай шавнар бас амар хөөр бүр ингээл угаасаа л миний амьдралд ингээд салшгүй нэг холбоо үүсгэж байгаа хүмүүс ахгүй тий надад ч гэсэн дурсамж ахгүй одоо би тэр хүмүүс ч гэсэн дурсамж бүтээгч байгаа мөртлөө би бас өөртөө бас дурсамж бүтээгээл явж байгаа гэсэн үг байхгүй тэгэхээр яг л тэмцээний үед ингээд зовлон жаргалаа ярилцаал за одоо ингээд бүх юм л ер одоо баг ингээд гэрх нь юмыг хүртэл мэдэх нь болдгоо л байгаа шүү дээ тий жоохон сэтгэл санаагаар унсмал за яасан ингээд тгий гэл ер нь айл болох тэгэл нээлттэй гоё байхыг аягүй хичээдэг. Хувийн жижиг бизнес гэх юм бол одоо Honda нэг хатар тийм төлөвлөсөн юм алгаа. Одоо тэгэл эхний ээлжинд бол ямар ч хэсэн эрүүл саруул бүгдээ төрүүлээд бойжуулна гэсэн бодолтой байна. Фитнесээр хичээллэг байсан бол ямар мэрэгчлээ болох вэ? Фитнесээр хичээллэг байсан бол фитнесийн багшийн мэрэгчлийг сонгоог байсан бол одоо яг тамирын багш чиглэл рүү байх байсан болов гэж бодож байна. Тэгтээ бас яг хайсаа төгссөн ч байх юм бол яг бас мэдхгүй л бодож үзээгүй байсан уу? Ерөөсөө тэгэл аав зөвшөөрөөгүй байсан бол тэгэл яг л тэр сургуультаа л байж одоо бизнес менежмент чиглэлээр яаж ч бас суралт өгсөөл тэгэл нэг газар ажиллах л та. За баярлалаа. Тэгээд маш гоё ярилцлаа. Нэвтрүүлгийн цаг маань бас өндөрлөгт өгч байгаа. За тэгээд эрүүл саруулт спортын замлан цаашид бас илүү олон амжилтыг бас гаргаасай гэж хүсэж байна. Тэгээд урилга хүлээн авчирсанд бас маш их баярлалаа. За баярлалаа. За баярлалаа үзэгчдээ. Борголтой хараа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өндөрлөө. Дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай.